За, Тулгар төрүүлсэн байгуулагдсны 2235, Их Монгол улс байгуулагдсны 820, Ардын хувьсгалын түүхэн яруу алдар 105 жилийн, Дорнод аймгийн Өсгөн байгуулагдсны түүхэн яруу алдар 95 жилийн, Матад Буурал төвд Матад сүм байгуулагдсны 102 жилийн ом баяр наадам зориулсан хурдан шандас соёлынгийн хуралдаан. За, ер нь бол одоо сайхан морин соёлонгууд дийлэх мөрдсөн байгаа харагдаж байна. За, хурдан азарганы хуралдаан бодлонгуу сайхан зохион байгуулагдаж барианд орсон. Дорнод аймгийн Матад сумын 60 цагийн залуу яаж Болдын Баттурын хээр азарга түрүү магнаа тулдсан бол Аман хүзүүнд 60 цагийн аймгийн алдарт яаж Марушийн мөнх сайхны хээр азарга айргийн Аман хүзүүнд дурдсан. Айргийн 3-т за Матад сумын Түмэн хан багийн залуу яаж Мөг жаргалын шинэхүүгийн хээр азарга, айргийн 4-т Жаргалан тогийн залуу яаж далай хүүгийн хүрээ азарга, айргийн 5-т Наран гэрлийн бачаргалын бор азарга нарын зэрэг айрагдаж төрүүлсэн хурдан азаргануудыг та бүхэндээ дурдлаа. За, хурдан соёлынгийн уралдаанд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумаас, Сүхбаатар аймгаас ирж уралдсан, за, 614 номерт сумын алдарт яаж мөнх сайхны хонгор хүрээ мартсан байна. Оргил сайхан гэж 9 настай хүүхэд унсан байна. За, түүний цаад нь 252 номерт мөн одоо сумын алдарт яаж мөнх сайхны сартай зээрд соёлон мартсан байна. Отхон жаргал гэж 12 настай хүүхэд унсан байна. Түүний цаадалт нь 76 номертой сайхан том хазан хүрээ мартсан байна. Энэ баяр наадам. За, 76 номер ч одоо бүгд дээр одоо том байхгүй байх шиг байна да. Ингээд зарим хаяачд маань одоо морин мордуулалтаа бүртгэлээ одоо солиод мордуулдаг тийм одоо тал байдаг. 276 номерт хонгор хандсан үрээ, тэрэн хандсан үрээ байна. За, 76 номерч бүртгэлээр байхгүй байна. За, түүний цааталт нь сайхан сартай ном суман тамгатай 135 номертой бор үрээ мордсон байна. 135 номерт, за, 135 номер бас одоо бүртгэл дээр байхгүй үрээ байна. За, түүний цааталт нь сайхан задгаа дэртэй буурал үрээ мордсон байна. Өнгөрсөн жил Матад сум үүсгэн байгуулсны түүхэн яруу алдар 101 жилийн он баяр наадамд айраг тулдсан. Жаргалан тулын дэлхэг баяр наадамд хязгаарлан үрээ түрүү магнаа тулдсан. Матад сумын Жаргалан тогийн сумын алдарт байж Дашвүрийн мөнх ялтын үе цойлгон тааруулсан содон дөржин буурал үрээ байна. За, энэ одоо сумын алдарт байж баярыг хүү хэн билээтэй. За, тэр нэрийг мартсан байна. За, түүний цааталт нь 05 номертой Матад сумын аймгийн алдарт яаж Дашнамын эв төрийн унган тамгатай шар бүрээ мартсан байна. Эргэсийн шар бүрээ байна. Архангай аймгийн цэцэрлэг сумын ууг бол Лав сүрэнгийн ууган баярын уяа солигын тааруулсан эргэсийн шар бүрээ байна. Түүний цааталт нь өнгөрсөн жил Матад сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдар 101 жилийн ом баяр наадамд хязгаарлан бүрээ аман хүзүүн дурдсан. Давхар уяагаар Дашуулбар сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 100 жилийн ом баяр наадамд айраг турдсан. За, Жаргалан тулын баяр наадамд хязгаарлан үрээ түрүү магнаа турдсан. Баг наадамд нэг төрүүлж хоёр айрагдсан. Шандастай хурдан үрээ Дорнод аймгийн Баян түмэн сумын хан банкны захирал Түмэн заяагийн унган одоо Матад сумын Түмэн хан багийн залуу яаж уран цэцгийн мөрөн зүхийн хээр үрээ азарган үрээ болсон байна. За, энэ ер нь азраг болоход ер нь тун одоо сайхан азраг болохоор байна да. Өнгөрсөн жил одоо засмал дэлтэй байсан бол энэ жил одоо сайхан дэлэн шаширлаад ургачихсан. Ер нь одоо азраг болоход олон амьтан зовоохоор харагдаж байна да. Осол одоо сайхан хувирсан. Сумын алдарт байж 2025 оны аймгийн шилдэг үе сумын алдарт байж Баярагийн хөрсөх үеж үе цойлгон тааруулсан. Энэ өдрийн баяр наадам дээр анхныхан давхлаар мордсон байгаа харагдаж байна. Түүний наадталт нь бор үрээ зүүн талынхаа гуйны онхорхоо дээр Эрдэнэ тамгатай Говь Алтай аймгийн Алтай сумын уугуул Дорнод аймгийн Матад сумын Буян өндөр багийн харьяат Монгол улсын үйлчилгээний гавьяат ажилтан Дамдны Батэрдны унаган хамгатай за хүрэл тогоогийн бор үрээ байна. Хүрэл тогоо уяа сая хар халзаа азарга их сайхан, за, нэг 7 8 дээр орж ирээд ер нь жаахан харагшилсан. Нэлээд одоо тартай барин мордуулсан. За, түүний урдталт нь хүрэн хадсан үрээ мордсон байна. Матад сумын Жаргалан тогийн залуу яач Баттүмрийн Отгон баярын хүргэн алзан үрээ. Энэ сая Монгол улсын авраг малчин Нэгмаржавын Цэвэний цэрэн баган болон ултан унганы эзэн Нэгмаржавын Батцөрг нарын мялалга баяр наадамд энэ айраг дурдсан үрээ байна. Сая Арын хамбын овны дахлага баяр наадам дөрөв магнаа турдлаад, дааг шар овны баяр наадамд амуу үзүүн турдлаад, ногооны овны баяр наадамд мөн амуу үзүүн турдлаад, шүдлэн үрээ бас шар овны баяр наадамд айрагдсан. Өнгөрсөн жил хязгаарлан үрээ бас айраг дурдсан. Баг наадам бас 3 4 айрагдсан шүү энэ үрээ алз үрээ. Энэ бас л одоо энэ өдрийн баяр наадам тун дээгүүр харах үрээ. Гэм нь одоо бороо ороо жоохон шалтай болоод тамир руугаа орчиж магадгүй. Гэхдээ одоо давхар үеийн. Ер нь одоо сая хазарганы уралдаанд давхар уяаны морил ер нь харагдчих шиг байна да. Түүний цааталт нь урагшаа гэж ихэн хатгаатайхан ногоон цээжвчийн нэмнэтэй сайхан ягаа үрээ мордсон байна. 2025 оны аймгийн өмнөд төслийн хурдан мордын уралдаанд хайрагт ордсон Матан сумын буян өндөрөгийн залуу яаж Мегмар живийн Батцуур ягаа үрээ байна. Чог харагчлаарай. За, тэгээ явжээ. За, ягаа үрээ байна. За, түүний цааталт нь 212 номертой 2026 оны Алтан босгон дээр сумын алдар туяа чимээх эрхэм алдрыг хүртсэн сумын алдар туяач Буян жаргалын баяр сүрэнгийн хүрэн соёолон тэрлэгсэн харагдаж байна. За, түүний наадталт нь Чин болрын бор үрээг сая Алтан оног мэн улсын аваргын найранд 6 турдсан өнгөрсөн жил Ног ноён уулын дахлага баяр наадамд жоох яваар хаа. Ног ноён уулын дахлага баяр наадамд айраг турдсан. За, Матас сумын Жаргалан тогийн залуу яж Төмөрбаатарын дунд жив баха. Төмөрбаатарын дунд живийн хүйс болгон тааруулсан Бат хоёрын Чин болрын бор бүрээ байна. За, Чин болор уяж өөрөө одоо хөтлөөтэй байна. Энэ бор бүрээ бас л одоо тун сайхан давхилтай. Ер нь одоо нэг явсан бол ер нь чигээрээд ер нь үлддэггүй. Яг сайхан жигтгэн давхилтай. Цэнгэлмагийн зогтгийс хурдан азарганы уралдаанд Болдын Баттарын хар азаргын хээр азаргын унж түрүү магнаад хурдулсан цогтгүй унж хурдулсан байна. Түүний цааталт нь шар ууны даглаг баяр наадам шүлэн үрээ айлын тавд хурдулсан Батал сумын Түмэн багийн залуу яаж Бадчаргалын хос хоёрын хадган хазаартай хүрэн үрээ байна. За, энэ хүрэн үрээний хувьд за Бадчаргал гэж Чаак ухаа гэж Матас сумын баяр наадамд хоёр төрүүлж хоёр хамуу үзүүлж айраг турдсан Жак ухаа гэж Баатрын Бадчаргалын хурдан ухаан азраг байлаа. Бас л одоо Матас сумын баяр наадам дархалсан хурдан азрагдаа. Тэдний адуун сэрэг тэнцсэн хүүгийнх нь Бадчаргалын хос хоёрын хүрээ өрөө байна. За, мөн цааталт нь одоо сайн амгалан тавиаж хөдлөөтэй байгаа нэг сайхан хүрэн халзан үрээ байна. За, тэр задгаа дэрдийн хүрэн халзан үрээ байна да. Зүүн талынхаа гуйны хохирохоо дээр давхар саран тамгатай Дорнот аймгийн Матас сумын Баян хангаавагийн сумын алдар туяач Борын мөнх сүхийн унган тамгатай. Энэ шүдлэн үрээ шар ууны дахлаг баяр наадамд айраг турдсан давхар уяагаар өнгөрсөн жил хязгаарлан үр их сайхан хурдан байжгаад за айргийн анхнаар сумын баяр наадамд хурдсан Батал сумын Түмэн хан багийн залуу уяач Дайрын сүрэнгийн Наранбаатарын хүн халзан үрээ байна. Яг Дайрын сүрэнгийн Наранбаатарын хурдан буур газар сая сайхан таргинд дурлж байгаад ер нь одоо нэлээд тамирлуугаа орсон талтай. Энэ жилийн хувьд буур газарны хувьд хилэн гатаад байгаа гэж жоохон буруу байх шиг байсан да. Сая одоо тэгээд унаа чинь жоохон үлдээд байхаар татаад авчих шиг байсан да. За, мөн Буян өндөр багийн залуу яаж Нандин гэрлийн хонгорын тэр халзан үрээ байна. Өнгөрсөн жил Жаргалан тог зохион байгуулагдсан Дэлхийн ооны дахлага баяр наадамд айргийн арханаар урдлаа. Сая улсын аваргын найранд уралдсан мөн одоо Буян өндөр баг зохион байгуулагдсан Анхбаатрын өвдийн сүлэг өргөжсөд айраг уралдсан. За, өнөөдрийн баяр наадам Матсан сумынхаа баяр наадам 4 дахь давхар уяагаараа уралдаж байна. За, Нандин гэрлийн хонгор гэж Гомжовын Нандин гэрэл сумын алдарт байж Гомжовын Нандин гэрлийн хүү хонгор байна. Хонгорын хээр халзан үрээ сумын алдарт байж Гомжовын Нандин гэрэл уяач бас л одоо сумын Нандин гэрлийн хонгорын Гомжовын Нандин гэрлийн хээр азрах гэж аймаг болон аймгийн бүсийн чанартай уралдаан бас олон айрагдаж төрүүлсэн сумын алдарт байж Гомжовын Нандин гэрэл уяачийн нэр алдрыг бас л одоо олон түмэн сайхан түгээлгсэн хээр азрах эдний адуун сүрэг тэнцсэн байдаг. За, мөн одоо өнгөрсөн жилээ Дорнот гурил хувьцаат компани захирал Дор сайхны өлзий хоёрын нэр дээр мордоод ирсэн Дорнот аймгийн Матас сумын Буян өндөрөгийн залуу ээж Тунгалгийн амархүүгийн хонгор үрээ амарцсан байна. Өнгөрсөн жил шар ууны дахлага баяр наадамд 10 дотор хурдлаа. Лугны уулын дахлага баяр наадам мөн одоо 10 дотор хурдсан Буян өндөрөгийн залуу яаж Тунгалгийн амархүүгийн хонгор үрээ байна. За, энэ жилийн хувьд бол одоо тун аштайхан байсан да энэ хонгор үрээний хувьд сунгаан дахлын тун сайхан байсан. За, мөн одоо сумын алдарт яаж Мөнх жаргалын отхон далайгийн хүйс солигон тааруулсан шинэхүүгийн хар үрээ мордсон байна. Наач хөлийг оруул та. Яг хөлийг оруул. Хар үрээ мордсон байна. 2023 он болон 2025 он сумын баяр наадамд айраг турдалсан шандастай хурд үрээ. За, мөн Дорнот аймгийн Матас сумын Эрдэнэбаатар хогийн сумын алдарт байж Эрдэнэбатын амар тайвны уян солигон тааруулсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын залуу яач цогийн сугарж авъя халтар үрээ байна. Тэр одоо 221 номерт хар туулгатай өгдөө цэнхэр хувцастай. Энэ сая мөн одоо аваргын найранд оролцсон, сайхан тархинд оролдож байгаад 10 дотор хурдсан. Шандастай хурдан өрөө өнөөдрийн баяр наадамдаар мөн одоо хүлгийн шандасаар алтан тосон өргөхөөр марцсан байна. За, энэ 170 хэдэн номер төгөө тэр нэг сайхан халтар үрээ өнөөдрийн баяр наадам дээр марцсан байна да. Зарим уяачт нь бас одоо номероо зүгээгүй байна. Баян хангай багийн залуу уяач энэ хоёрын хүрэн алзан үрээ байна. Энэ хүрэн алзан үрээ сая одоо хоёр дахь давхар уяараа оролдож байгаа. Мөн одоо Баян хангай багийн залуу уяач нэг сайхны бор хүрээ мөн морцсон байгаа харагдаж байна. Бодын амин шагаа хүүгийн үнд торлуулж байгаа. Нэг сайхны бор хүрээ нарын зэрэг хурдан шандас соёолонгийн уралдаанд шандас сорох 24 ач 80 хүү морцсон байна. Энэ одоо тонгоогоод байгаа хүрэн морийг харуулаарай. Энэ Дорнот аймгийн Матасумын аймгийн алдар дуяаш Дашнымын их төрийн Монгол хүрэн морь гэж байна да. Энэ Монгол хүрэн морь сумын баяр наадамд айрагдаж төрүүлсэн, бүсийн наадамд айрагдаж төрүүлсэн, баг наадамд айрагдаж төрүүлэх юм бас л одоо хүз зүгээрээ дүүрэн медальтай. Бас л одоо баг наадам том амжилтыг нь нийлүүлэх юм бол ер нь одоо 20, бараг 20 шахуу айрагдаж төрүүлсэн мөр доо. Өвгөн мөр өдгөө нэг одоо 10 14 5 6 бараг хүрж байгаа шүү. Бас л одоо ингээ сайхан хазаар дараад ер нь одоо залуу эд үедээ Матасумын аймгийн алдарт байж Ашнамын их төрийн бас алдар нэрийг бас л одоо сайхан гаргаж исэн мөр одоо энэ өдрийн баяр наадам дээр 100 жилийн 101 жилийн ам баяр наадам түрүүн аман үзүүнд дурдсан уран цэцгийн мөрөн сүгийн хэрвээ энэ өдрийн баяр наадмын хурдан шандаста соёолонгийн уралдааныг хөдөөд гараад ирсэн бол аман үзүүн дээр нандин гэрлийн хонгорын хээр алзан соёолон аман үзүүн дээр гарч ирсэн урагшиж явнаа. За, айргийн гурав дээр буян өндөрөгийн залуу за аргишээ суй. Буян өндөрөгийн залуу яаж айргийн гурав дээр буян өндөрөгийн залуу яаж сумын алдарт байж Амбаатарын хүрэн мөр арьсан 3 мөрөө урагшилтаа арийнхаа өрөөнөөс 20 м ирээдээ салсан. За, сумын алдарт байж мөг сайхны хүрэн мөрөө айргийн 4 дээр гарч ирсэн урагшилж байна. Айргийн 5 дээр буян өндөрөгийн залуу байж хүрэл тогоогийн бар үрээ гэсэн азарган бар үрээ. Азарган бар үрээ өнөөдрийн наадам том бэрдэж магадгүй байна да. За, өнөөдрийн наадмын хурдан шандас азарганы уралдаан бол одоо үнэхээр хань машуухан сайхан уралдааны гаргаж байна. За, Дорнот аймгийн Матас сумын 100 жилийн 101 102 жилийн он баяр наадам зориулсан хурдан шандас соёлынгийн уралдааны айргийн 5 дээр хүрэл тогоогийн бар үрээ арагшнаа суугараа, арагшаа суугаад арийнхаа өрөөнүүдийг харуулнаа. За, ингээд хүрэл тогоогийн бор үрээ манай Starlink бүр тасарсан юм байна. Өндөрчиж. За, 276 номертой мөнх сайхны ариун баярын хүрэн азуураа өсгий цагаан хүрэн азуураа тархины 5 хүрээний хавтал дээр очиж залгалаа. Яваараа, хар хүрээ тэгээ яваараа. 6 дээр 049 номертой морцсон сумын алдар дуяач мөг чаргалын отгон далайгийн уян суулганд тааруулсан мөг чаргалын шинэхүүгийн хар хүрээ 6 дээр гарч ирсэн, 7 дээр гарч ирсэн урагшилж байна. 8 дээр буян өндөрөгийн залуу байж Мегмар жуйн Батсуурын ягаан үрээ. За, арагшлаараа. Мегмар жуйн Батсуурын ягаан үрээ 8 дээр орж ирсэн урагшилж байна. За, 9 дээр нь 121, за яваараа. 9 дээр 121 номертой морцсон сайхан халтар үрээ орж ирсэн байна. Энэ одоо Дорнот аймгийн Матас сумын уян дээрээс мартан Эрдэнэ Бадархойгийн залуу байж наран гэрлийн бачаргалын халтар үрээ 9 дээр орж ирсэн урагшилж байна. За, аймгийн алдарт үеэс даваагийн ууган баяр үеэс уян суулганд тааруулсан энэ өдөр яваараа яваараа. Үеэч хурдан шандас тэд соёлонгийн уралдааны 10 дээр орж ирсэн урагшиж явна. За, 11 дээр бор үрээ орж ирлээ. Саяхан зохион байгуулагдсан баг наадамд энэ бор үрээ тайлбарч шүү. Саяхан зохион байгуулагдсан баг наадамд айргийн 6 тордолсон. За, Чин бодрын бор үрээ орж ирсэн байна. За, энэ чин бодрын бор үрээ чинь урагшлан энэ өдрийн баяр наадам. Түүний наадалт нь Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын яриад цогийн сугарж явыг халтар үрээ сумын алдар түгэж Эрдэнэ амар тайв оёож уян суулганд тааруулсан 12 дээр гарч ирсэн урагшиж явна. За, арагшаа. Түүний ардталт нь Арганга аймгийн цэцэрлэг сумын уг Хавсрэнгийн уг мэрийн уян суулганд тааруулсан шар бүрээ орж ирлээ. За, эргэсэн шар бүрээ орж ирсэн байна. Аймгийн алдар түгэж Нашны хэв төрийн зэхүү эргэсэн шар бүрээ орж ирсэн байна. Төвөг төгөлдрийн шар бүрээ жоохон зайлтай яваарай. За, түүний ардталт нь хүрэн үрээ орж ирсэн, том хүрэн үрээ орж ирсэн байна. Хүрэн азүүрээ. Батус сумын Жаргалан төгийн залуу яаж Бат төмрийн хүрэн азүүрээ. А ер нь одоо мэдээ ширхүүлдэ ер нь одоо тун хараатай байна да. На хүрэн азүүрээ. За, задгаа дэлтэй буур дөрөөний хүүхэн унтсан байна да. Тун гэмтэй юм боочтой. Сумын алдар түгэж Ташварын мөрг явдлын буур дөрөөний хүүхэн унтсан байна. За, мөр дөнгөж төхөөрөмжин дээрээс эргээд унсан та. За, энэ дунд нь одоо сайхан азарган яваараа, на хэд яваараа. За, азарган хүрэн азүүр орж ирсэн байна. Матас сумын Түмэн хамбагийн залуу яаж дээрээс өрнгийн Наранбаатарын хүрэн азүүр орж ирсэн байна. За, дээрээс өрнгийн Наранбаатар үеийн хүрэн азүүр орж ирсэн. Баг наадамд хоёр харагдсан шанстай урд үрээ. Түүний ард талд 1350 хаа энэ бор үрээ тавьж. 1300 явахгүй шүү, тэгээ яаж. 1358 мордсон Улам баярын бор хүрээ урагшилж явнаа. За, ер нь харийнхаа морд ингээ сайхан харуулаад явнаа. За, сумын алдарт байж мөг сайхны хонгор хүрээ гээд, за, үндсэндээ нэг тархины 17 8 хүрээ урагшиллаа. За, манай зураглаачийн дурэнд Балчаргалын хос баярын хүрэн хүрээ, сумын алдарт байж буян жаргалын баяр сүрэнгийн хүрэн хүрээ, түүний ардталт нь улаан касктай хол нэмнэтэй зовч нэмнэтэй эх хоёрын хүрэн хаз хүрээ, түүний цаадталт нь 018 18 номертой халдвар өрөө орж ирсэн урагшилж байгаа. За, Баян хан гараагийн залуу сайн хүүгийн хээр хүрээ. За, үргэлжлээ. Явъя юу. За, сайн хүүгийн хээр хүрээ энэ өдөрөөнийхөө дунд талд нь байна. За, түүний наадталт эх хоёрын хүрээ халзуу хүрээ. Эх хоёрын хүрээ халзуу хүрээ. За, үргэлжлээд байгаа. Урагшлаад яваад байгаа. Морь тайлбарсны дараа тэгээд яваад байгаа. За, хоёр хүрээний хамгийн зүүн дээр сумын алдарт байж буян жаргалын баяр сүрэнгийн хүрээ халзуу хүрээ байна. За, буян жаргалын баяр сүрэнгийн үеэч 2026 сумын алдарт байж цуглуулсан энэ өдрийн хурдан соёлын уралдааны 22-ын бууран дээр хүрээ халзуу хүрээ хүрэн хүрээ явж байна. Балчаргалын ус хоёрын хүрэн хүрээ. За, нэг 16 7 дээр гарч ирсэн юм шиг байна. За, ингээд хурдан шатан соёлын уралдааны, за, үзүүрийн 16 дахь өрөөний ард дээр дөрвөн хүрээ. За, жаргалан төгийн залуу байж улам баярын бор хүрээ. Түүний цаадталт нь сумын алдарт байж мөнгө сайхны хонгор хүрээ. Дайрын сүрэнгийн Наранбаатарын хүрэн хазуур хүрээ гэсэн гурван хүрээ. За, ер нь бол одоо сайхан үргэлжиж байна. За, тэгээд яваад хүрээ. За, дайрын сүрэнгийн Наранбаатарын хүрэн хазуур хүрээ үргэлжиж байна. За, тэгээд өгтөрөө. За, хурдан шандас соёлынгийн уралдааны 3 6 9 12 13 дээр жаргалан төгийн залуу байж Баттүмрийн отгон баярын хүрэн халзуур орж ирсэн байна. За, хүрэн халзуураа ер нь одоо ингээд хөлөцөөд дээш ер нь толгоо сулгардуухан дахиад ер нь нэлээд одоо урагшилсан хүрээтэй. За, одоо сумын алдарт байж Эрдэнэ хотын амар тайвны хонгор хүрээтэй холбож аваад харсан. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Монгол улсын аварга малчин цог гэж одоо хүмүүн одоо андахгүй түүний хүү сугарч явын халдвар хүрээ байна. Энэ халдвар хүрээ баг наадамд хоёр оролцсон. Энэ өдрийн баяр наадам сумынхаа баяр наадамд хоёр дахь гаруйгаараа оролцож байна. Унаа чинь одоо энэ мөг тамгын сугар хүн унж урдж байна. За, Баттүмрийн отгон баярын, за, хүрэн халзуу хүрээ 48 номертой 9 настай төр болтгүй унж урдж байна. Төр болтгүй ч ер нь нэлээд одоо хэвдэхгүй явж байна да. Төр болтгүй үнэ хэвдэхгүй явж байна. Хүрэл тогоогийн халдвар хүрээ, за, орцсон байна. Хүрэл тогоогийн халдвар хүрээ 11 настай идэр жавхлан хүн унж урдж байна. За, урагшлаад байгаа. За, идэр жавхлан хүүгийн хүрэл унж урдж байгаа хүрэл тогоогийн бор хүрээ. За, Баттүмрийн отгон баярын хүрэн халзуу хүрээ чинь тархины хүрэн дээр очино. Эндээс одоо барайны газар, за, бараг нэг 11 2 явна да. За, эрхэм хүндэт үзэгчтэй, хурдан соёлын уралдааны 10 дээр сумын алдарт байж мөг хотын Ганбаатарын хүрэн халзуу хүрээ 11 дээр байна. За, урагшлаад байгаараа. Тэр Баттүмрийн отгон баярын хүрэн халзуу хүрээ үзэгчтэй та бүхэн сайхан хараад байгаараа. За, энэ одоо Нандин гэрлийн хонгорын хээр халзуу хүрээ яв. Нандин гэрлийн хонгорын хээр халзуу хүрээ, за, хурдан шандас соёлын уралдааны 3 6 7 8 9 дээр урагшилж байна. Сайхан тархин дээр гарсан да. 2025 оны аймгийн өмнөд зүсийн уралдаанд хайрыг турдсан Мегвар жойн Батсуурын сар дүрээ ягаан үрээ 8 дээр урагшилж байна. За, энэ бороо бор үрээ урагшилнаа. Энэ бол аргагүй. Сая одоо аваргын найран дээр арай л одоо дутуу тартайхан тавьчихсан. Өнөөдөр дутуугаан гүйцэж дундууран дүүргэж наа бор үрээ чи ер нь айрагдаж магадгүй шүү. Тэгтээ одоо одны хэл ам хазгаад усах болтугай. Ахаа түрүүдээ явахгүй шүү. Энэ дөрөв тайлбарлая та. За, тэгээ явж. А наа дөрөв тэгээ явж. За, энэ аймгийн алдарт байж Дашнымын хэвтэрийн унган адуу, за, ЗҮ-гийнх нь эргэсэн шаргуураа 8 дээр орж ирсэн урагшиж явна. За, 2026 оны улсын баяр наадам аймгийн алдарт байж Дашнымын хэвтэр үеэч хурдан шаргуураагаа улсын баяр наадам 100-ны 1 40%-ийг тархинд оролцсон айргийн 3 дээр гаргаж иржсэн. За, тэр шаргатайд ер нь хамаа байх ухтаа энэ шаргал соёлынгийн эргэсэн шаргуураа 8 дээр урагшиж явна. 7 дээр нь Батбирийн чин бодрын бор үрээ. А 7 6 дээр 121 номертой хонгор үрээ урагшилсан байна. Эрдэнэ Баатаргийн залуу уяач наран гэрлийн бачиргалын халтар үрээ чинь улаан жолоогоо ер нь дэрэгдэл одоо хазаар дардаг үрээ байна да. Наа чинь одоо өнөөдрийн наадам ер нь одоо аймгийн аварга алдарт уяач аймгийн аварга мал чинь тавгийн хөвгөн баяр наад гэж усад одоо түн аштайхан гэж мордуулсан. Энэ чинь нөгөө нэг өнгөрсөн жил март Дашбалбар сум өсгөн байгуулагчдын түүхийн харуулдаг 100 жилийн айн баяр наадамд хайр дурдсан бичиг бондын 33 жилийн айн баяр наадамд мөн хайрыг турдсан, за, улсын аварга малчны найранд хайрыг дурдсанааж аймгийн алдартай даваагийн уган баярыг хурдан хээр соёлоо орж ирсэн байна. Сая аваргын найранд наман хүзүүн дурдсан. За, эргэсэн шарг үрээ чин бодрын бор үрээ хоёр орж ирээд нэвтгийн шургаад ер нь тархины 4 5 дээр орж ирлээ үзэгчтэй. За. Өнөөдрийн наадамд бол үнэхээр гал гарсан уралдаан гарч байна. За, айргийн 4 дээр энэ одоо Мөнх Жаргалын Шинэхүүгийн Халтар Хүрээ аймгийн дөрөв дээр орж ирсэн үргэлжилж байна. За, энэ Мөнх Жаргалын Шинэхүү яаж хээр язарга хурдан азарганы уралдаанд айргийн 3 төлөвлөсөн хурдсан байгаа. За, айргийн 4 3 дээр өсгий цагаан хүрээ алдсан үрээ орж ирсэн байгаа. Өсгий цагаан хүрээ алдсан үрээ айргийн 4 дээр орж ирсэн үргэлжилж байна. За, энэ хүрээ алдсан үрээ одоо гарсан цагаас их сайхан таргинд дурдсан Сүхбаатар аймгийн залуу байж Ариун Баярын одоо бүрэн алдсан үрээ гана. За, өмнөхийнхөө хоёр үрээг нэг сайхан харуулъя. За, эрхэм хүндэт үзэгчдээ, Матүцэн мөсгөн байгуулагчны түүхэн яруу алдарт 102 жилийн он баяр наадам зориулсан Хурдан шандаста жоохон зайтай явах. Хурдан шандас соёлынгийн уралдааны эгэ Дорнот аймгийн Матас сумын Түмэн хамбагийн залуу яач уран цэцгийн мөрөн сүхийн хээр үрээ өнгөрсөн хэвээрээ байна. За, энэ хээр үрээ өнөөдрийн наадамд одоо манай уяачид одоо хээр үрийг бас л одоо өнгөнд харахаар байсан да. Энэ одоо аргагүй өнөөдрийн наадам тун хурдан байгаа гэж дуулсан сумын алдартай байж баярын хөрөн сүх уяач уяа соёлын тааруулсан хурдан шандас соёлынгийн уралдааг нэг өнгөрсөн байна. За, хээр үрээ бол одоо хаан багны захирал, Дорнот аймгийн хаан багны захирал Түмэн Заяагийн унаг надуу өнгөрсөн жил Жаргалан туулын Дахлага баяр наадамд түрүү магнаа дурлаад Матас сум үүсгэн байгуулагсны түүхэн яруу алдар 102 жилийн он баяр наадамд мөн одоо ам хүзүүн дурдсан давхар уяагаар Дашбалбарсан үүсгэн байгуулагсны түүхэн яруу алдарт 100 жилийн он баяр наадамд айраг дурдсан. За, араас хоёр хүрээ орж ирлээ. За, яваарай. Араас одоо залуу Сүхбаатар аймгийн залуу байж Ариун Баярын хүрэн араа хүрэн үрээ, Сүхбаатар аймгийн сумын алдарт байж Мөнх сайхны хүрэн үрээ гэсэн. За, Мантдын Түмэн хааны нэг хээр үрээ. За, Сүхбаатарын хоёр үрээ ам хүзүү гурав дээр байна. За, энэ одоо уран цэцгийн мөрөн сүхийн хээр үрээд аргагүй сайхан тавьж байгаа байна. Унаа чи юм эрт балгаж яаж байгаа юм бол энэ одоо. Гол эрдний бүрэн эрдний хүү унж орлуулж байгаа. За, өнгөн дээр байна. Бүрэн эрдний хүү нэг жоохон дараа дурдчихвал яасан болцоо. Харийнхаа өрөөнүүдээс үнэхээр хол байна. За, хээр соёлон бол одоо тун сайхан азар болох юм байна. Уртаг дуухан найзтай. Алдтай сунгар байгаа ах шүүхэн зузуун байгаа нь одоо үзэж та бүхний нүдэнд бол аргагүй сайхан харагдаж байна. Хоёр чихэн мөнхийн мөнхөд урагшаа. За, олонний хэд амаацгаа тусаж энэхүү сайхан баяр наадмыг хүүхэд мөр 9 монд наадчивал одоо сайхан болон за агшаа суяа. Ариун Баярын хүрээ хүрээ, сумын алдарт байж Мөнх сайхны хүрээ хүрээ гэсэн хоёр хүрээ урагшиж явна. За, айргийн дөрөв дээр жоохон арагшаа суугаараа. Айргийн дөрөв дээр халтар хүрээ орж ирсэн сумын алдартай, за, яваараа. Мөнх Жаргалын Отхон далайгийн халтар хүрээ. За, Мөнх Жаргалын Шинэхүү уяаж уяа соёлон харуулсан. Аман үзэн дээр айргийн дөрөв дээр гарч ирсэн жоохон урагштай дуурай хаа. Айргийн тав дээр нь Жаргалан тогийн залуу байж Батбаярын Чин болрын бор хүрээ байна. За, Батбаярын Чин болор гэж одоо Чин болрын өвөө Норвын нацаг гэж одоо хурдан буурлаадаг Матас сумын баяр наадам Матас сумын дэлжээн дээр одоо аргагүй арваа буудаа шиг татсан одоо эрхэм хүмүүн буурл адууны үе удмыг одоо аргагүй гаргаж ирсэн түүний ачгүй хурдан шандас соёл Матас сумын хурдан шандас соёлынгийн уралдааны айргийн дөрөв дээр орж ирсэн урагшиж явна. За, бор өрөөд аргагүй нэг хурдан байгаа гэдэг нь өнөөдрийн наадамд одоо аргагүй батлагдаж байна. За, нэг аргашаа суяа. За, бор өрөөд одоо өнөөдрийн наадам одоо тун хурдан байна. За, халтар хүрээний хувьд бол одоо жоохон үлдээд байх шиг байна. Бас л одоо хазаар дараад ер нь шилгээгээд байна да. Хамарлуун сая одоо ус урсын бол одоо их одоо усан дундуур уралдаж байгаа аргагүй нэг морь хүүхэд ирсэн мэн. Ийм сайхан наадам бол одоо Дорнот аймгийн Матас сумын дэвжин дээр уралдаж байна. За, арагшаа сууях аргийнхаа нэг морилуудыг харав. Газар одоо эндээс бараг 8 км явна шүү. Хэдүүлээ сайхан яахгүй. Аавын хүүг ялгалгүй хэдүүлээ харуулнаа. За, одоо энэ Батөмрийн Отхон Баярын хүрээ алз зүрээ орж ирсэн байна. За, арагшаа сууя. Батөмрийн Отхон Баярын хүрээ алз зүрээ наа чинь одоо ингээд хазаар дараад өлөлцөөд нэг урдлынхаа морийг ингээд жихээ хатгаад харж байгаа юм бол наа Батөмрийн Отхон Баярын хүрээ алз зүрээ чинь тархины тавтай очиж залгаж уралдах юм байна. Аймгийн алдартай байж Дашнамын хэвтрийн зэхүү эргэсэн шар бүрээг Архангай аймгийн цэцэрлэг сумын уугуул Хавс өрөнгийн ууган баяр уяаж уян солигор тааруулсан урдан шандас соёлынгийн уралдааны долоо дээр орж ирсэн урагшиж явнаа. За, долоо дээр шар бүрээ. За, 8-ийнхаа үрээг харуулнаа. За, 8 дээр энэ за яваарай. 8 дээр бор үрээ орж ирсэн байна. Яга үрээ орж ирсэн энэ Мегмаржийн Батсүрийн яга үрээ байна. Мегмаржийн Батсүрийн яга үрээ бас л одоо хурдандаа энэ 9 настай Баяр Цэнгэл хүү унчруулж байгаа хурдан шандас соёлынгийн уралдааны 10 дээр орж ирсэн. 11 дээр хүүгэлгүй буурал үрээ. Сумын алдарт үе Ташруу мөнгөний буурал үрээ. За, 13 дээр энэ халтар үрээ орж ирсэн. Энэ халтар үрээ аймгийн алдарт үе Даваагийн Ууган Баярыг уян солигонд тааруулсан наран гэрлэн мэчиргалийн хээр үрээ байна. За, энэ хээр үрээ бол аргагүй хурдан үрээ. Өнгөрсөн жил Матас сумын баяр наадамд уралдаагүй шууд Дашбалбарын ойд очиж уралдаад айраг зурдсан үрээ. За, арын хэдэн үрээний өнгөн дээр хоёр үрээ хоорондоо за. Мөг тамгийн санчиргуу наашаа зураглаач руу нэг хараад энэ хороолгод байна та. Сумын албад байж Эрдэнэ хотын амар тайван уяж уяа сайхан тааруулсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Монгол улсын аваргын улчин цог гэж одоо Сүхбаатар аймаг Сүхбаатар даяараа хамтахгүй тэрний одоо түүний хүү Сугарж овгийн хатар бүрээ байна. Баг наадам 2 уралцаа 3 давхар уягаараа уралдаж байна. Түүний ард нь Баг чаргалын хос хоёрын үр мөрөө орж ирсэн байна үзэгчтэй. Очиж магадгүй юм байна шүү. Батар сумын Эрдэнэ Бадархойгийн залуу байж наран гэрлэн Бачаргалын хээр үрээ хазаар дараад ер нь одоо сэнхэр жол улаан жолоогоо нэг одоо өлсөөрөө хар хутлуудаа аргагүй намриул явж байна. За, түүний урд нь Бачаргалын хос хоёрын хүрэн бүрээ хурдан хонгор азартай байсан тэдний адуу сөрөг дэлсэн хүрэн бүрээ урдаа шандал соёлынгийн уралдааны 9 дээр орж ирсэн урагшилж байна. Сумын албад байж Эрдэнэ хотын амар тайвны хувьд содон тааруулсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уугуул цогийн Сугарж овгийн хээр үрээ урагшиж явнаа. За, манай одоо Starlink маань мини болох дээр донд нь гацаад байгаа. Та бүхэнд ямар ч хэлсэн камераараа бүтэн бичлэг хийж байгаа. Уцаараа би өөрөө давхар бариад та бүхэндээ шууд амжуулан хүргэж байгаа шүү. За, хурдан соёлынгийн байж байгаа хаа. Хурдан соёлынгийн уралдааны өнгөнд уралдаад байсан сумын алдарт байж Сүхбаатар аймгийн сумын алдарт байж мөнгө сайхны хүрээ хүрээ үлдсэн байх шүү. За, аргагүй энэ нэлээд одоо нарийнхан шахал зураараа нарийнхан байна. Энэ тамиртай адуу уралдаж байгаа энэ цаг үед бас л одоо жоохон үлдсэн байна. За, чамд одоо дараагийн уралдаан гэж байгаа. Мөнгө сайхны хүрээ хүрээ одоо их сайхан маттын дэвжин дээр их сайхан дөрвөлөглөө. Маттын дэвжин дээр их сайхан тархинд уралдаж байгаа жоохон үлэн цаараа дарагшилсан байна. За, хурдан соёлынгийн уралдааны 3 6 7 8 дээр яга өрөө орж ирсэн байна. Яга өрөө Мэгмар жовын Батсуурын яга өрөө. За, Мэгмар жовын Батсуурын яга өрөө Баяр цэнгэл хүү онц оролцож байгаа. Аймгийн бүсийн уралдаандаа бор яга өрөөд айраг турласан шандастай хурдан өрөө байгаа. За, ер нь одоо газар дундчилж ирээд морь олон болоод ирэхэд газар татвартай болоход да яга өрөөч ер нь одоо тун урагшлахаар өрөө байна да. За, урагшлая. Хурдан шандас соёлынгийн уралдааны дөрвөн үрээ салдсан 6 дээр шар үрээ орж ирсэн байна. Аймгийн алдарт байж Хашнымын энх төрийн зэхүү эргэсийн шар үрээ Архан аймгийн цэцэрлэг сумын уугуул хавс сөрөнгийн ууган баяр уяж уян содгонд харуулсан хурдан соёлынгийн уралдааны за 6 дээр орж ирсэн урагшиж явнаа. 6 дээр орж 7 дээр орж ирсэн урагшиж явнаа. Энэ өнгөрсөн жил за юу өнгөрсөн жил Агийн огооны тахилга баяр наадамд ийм шарга үрээ мөн 100 жилийн ойн баяр наадамд айраг турдсан шарга тэр ч одоо энэ жил одоо хязаалан болж байгаа хаа. Тэр шарга үрээ арай л биш дээ. Башны энхтэр шарга үрээ. За, Жаргалтан тогийн залуу байж Баттүмрийн отгон бэрийн хүрээ алзан үрээ айргийн 5 дээр урагшилж явнаа. За, айргийн 4 дээр сумын алдарт бияч мөг жаргалын отгон далаагийн уян шалган дараасан мөг жаргалын шинэхүүгийн халдвар үрээ байна. За, хүрээ алзан үрээ хоёр хоёр үрээ хоорондоо холбоотой байна. За, урагшлаа тархилгаа соёлонгуудыг үзэгч та бүхэндээ толдон харуулнаа. За, өнөөдөр өнгөрсөн жил Лог ноёны тахилга баяр наадамд айраг тулсан Малан сумын Жаргалтан тогийн залуу яаж Төмөр бадрын дунд уян содгонд харуулсан Цэнгэлмагийн зуртгүүгийн он цуглуулж байгаа Чин бодрын бор үрээ айргийн дүрээр гарч ирсэн юм шиг байна. 273 номер 273 номер 76 номерд гарсан цагаас их сайхан танхимд урдсан Сүхбаатар аймгийн залуу байж Ариун баярын өсгийн цагаан хүрэн үрээ амун хүзүүн дээр урагшиж явнаа. За, хүрэн өрөөний хувьд бас л одоо их сайхан танхимд урдж байна да. За, ингээд гарааны 6 дээрээс гарц сууларж уралдаад хөтөлсөн үзүр дээр хөтөлсөн яваараа Батус сумын Хүмэ хаан багийн залуу уяач уран цэцгийн морин зүгийн хээр үрээ өнгөлсөн хэвээрээ байна. Сум 2025 оны аймгийн шилдэг уяач сумын алдар уяач Баярыгийн хөрөлсөх уяач уян содгонд тааруулсан зүүн талынхаа уяны онгорхой сар нартай дүл тамхтай. За, хаан Дорнот аймгийн хаан багны захирал Түмэн заяагийн унган адуу урдан шандас соёлынгийн уралдааныг хээр өрөө бол үнэхэрийн одоо хол хөтөлсөн байна. Хөлнийхэн цаатлынх нь боолт одоо сулардаг нь буруу байна да. Яа, за, энэ боолт нь одоо сулардаг нь тун одоо харамсалтай юм боллоо. Гэхдээ одоо хаягч ухаа. За, ам үзүүн дээр Ариун баярын хонгор үрээ айгийн 3 дээр нь Чин бодрын бор үрээ гэсэн 3 үрээ оршиж явна. За, нэг суугаад 4 5-ынхаа үрээг нэг харуулад за, тэгээд тархины 3 үрдэг орё. Хөлөнгийн уралдааны айргийн 4 дээр Жаргалтан тогийн залуу байж Баттүмрийн отхон баярын хүрээ алз үрээ. Баттүмрийн отхон баярын хүрээ алз үрээ жоохон газар жигтэй нойтон болчоод ер нь бол одоо тархины 3 хүрээн дээр арай л очиж амжихгүй л баг шиг юм шиг байна да. Бас одоо 200 м хэрэгтэй салсан да, хүрээ алз үрээ тун ууж жоохон байна. Эндээс одоо унаа чинь жоохон шахуул яад юм бол доо. Айргийн 5 дээр сумын алдарт байж мөнгө жаргалын отхон далаагийн үе соёлгонд харуулсан мөнгө жаргалын шинэхүүгийн хар үрээ 2025 2023 2025 онд сумын баяр наадамд айраг турдсан шандастай урдаг үрээ байгаа. За, энэ хар үрээ чинь одоо энх эрдэнэ хүүгийн онц урдуулж байгаа. Энх эрдэнэ хүү сая азарганы уралдаанд хээр азарга айраг турдуулсан. Энэ өдрийн баяр наадмын хурдан соёлын уралдаанд хар үрээ дахиад одоо сайхан тархинд гараад ирсэн. Энэ шарг үрээ ер нь очиж магадгүй юм байна да. За, нэргүн ган тулга өвгөн хүн зурдуулж байгаа ирсэн шарг үрээ. За, түүний ордол дээр баяр цэнгэл өвгөн хүн зурдуулж байгаа Мегмаржийн Батсүрийн яган үрээ. Мөн түүний ардл дээр Хосвэрийн хүү, энэ хэний он чурдуулж байгаа, Хосрын хүү би он чурдуулж байгаа Бачарлын Хосвэрийн хүрэн үрээ 8 дээр өгшиж явна. 9 дээр аймгийн сумын ядарт үеч Эрдэнэ хотын амар тайвны үеийн солигон даруулсан халтар үрээ 9 дээр урагшиж байна. За, 9 дээр халтар үрээ чирн одоо энэ байдлаараа сайхан ер нь унаач нь одоо маш одоо жижигхэн үгэд тавьсан байна. За, ингээд урагшлаа, урагшлаа. За, шарг үрээ 3 4 5-ын өрөөнүүдээс одоо энэ 4 өрөө бас л одоо зайтай юм байна да. За, залуу ээж эргэсэн шарг үрээ, Мэгмаржийн Батсүрийн яган үрээ, Бачарлын Хосвэрийн хүрэн үрээ гээд 4 5-ын өрөөнүүдээс бас л одоо жоохон 100 метр ирээдээс салсан байна. Эргэсэн шарг үрээ энэ очиж магадгүй юм. Гадан дайны цэцэрлэг сумын угуул хавс сэрэнгийн уг мэрэ гэж бодож харуулсан. За, аймгийн алдар дээр яв. Гаштгийн эв төрөө яаж бас л одоо шарг хадууны үедээ адилхан. За, 6 дээр шарг үрээ урагшиж байна. 9 жилээ 100 жилийн баяр наадам эргэсэн шарг үрээ 6 дээр урагшиж байна. Хайргийн тал дээр сумын алдар дээр мөг жаргалын отгон далайгийн үе солигонд харуулсан мөг жаргалын шинэхүүгийн хар үрээ айргийн 4 дээр хүрэн үрээ, хүрэн халзан үрээ байна. Бат-төмрийн Бат-төмрийн Отгон баярын хүрэн халзан үрээ айргийн 4 дээр урагшиж байна. За, явъя. Явъя. Шандас соёлынгийн уралдааны айргийн 3 дээр Жанган цагийн залуу яаж Төмөр Бадрын донж явъя өмнө надоо Зэнгэлмагийн зодтуугийн хүн чурдуулж байгаа Бат сумын алдар дээр Батбаярын хүү Чин бодрын ор үрээ айргийн 3 дээр байна. За, унаачуудын одоо аргагүй царай марай бол одоо үнэхэрийн одоо шавартай, шавхаатай. За, Монгол хүүхдүүдийн ур ухаан, авьяас чадвар, төсвөр хатуужил гэдэг бол одоо яах аргагүй энэ дүр зураглалаас та бүхэнд одоо харагдаж байна. За, Чин бодрын бор үрээ айргийн 3 дээр Сүхбаатар аймгийн залуу ээж Ариун баярын өсгөө цагаан хонгор үрээ, хүрэн үрээ аман хүзүүн дээр урагшилсан хэвээрээ байна. Үзүүр дээр 3 үрээг одоо ор үрээг бол одоо Цэнгэлмагийн зогтгүй одоо нэлээд явуулаад байна. 276 номерт өсгөл цагаан үрэг Түмэн жаргалмаа гэж эмэгтэй хүүхэд унсан урагшиж явна. Маск зүүцсэн түмэн жаргалмаа хүн бас л одоо нэлээд чадмаггүй унж байна да. Жолоогийн сайхан тэнцвүүлээд дарчихсан. Яг одоо иймэрхүү байдлаар тэнцвүүлээ сайхан дарж байгаад үзүүр дээр нь одоо уран цэцгийн мөрөн сэхийн хээр хүрээ дээр нэг аваачуд яадаг юм бол доо. За, энэ хээр хүрээ ч барахгүй уужирчжээ. Жавхаар доод уран цэцгийн мөрөн сүхийн хээр өрөөд аргагүй уужирсан байна. 2025 оны аймгийн шилдэг үе яач сумын алдарт байж баярын өрөн сүхийн оюун солигонд тааруулсан түмэн хамбагийн залуу байж уран цэцгийн мөрөн сүхийн халтар үрээ хурдан шанд соёлынгийн уралдааныг өнгөлсөн хэвээрээ байна. За, ингээд одоо бод эрдний пүрүү эрдэнэ хүн унж урдуулж байгаа. Жоохон наашаа өдөр. Тэгэхгүй л одоо унаа чи загинж шүү. Наашаа ойдлоо тэр одоо наашаа ярвалзаал баг шиг байна. За, тэгсийгээ л ер нь явж байгаа. За, айргийн 3 дээр нь за Жаргалан тогийн 2 үрээ, за Сүхбаатар аймгаас 1 үрээ гээд 3 үрээ ер нь тархины 3 үрээ арийнхаа өрөөнүүдээс үндсэндээ 500 м ирээдээс алсан байна. За, нэг одоо эр хүний хэмрэн жагтаг болсон соёлынгийн уралдааныг азархан соёлон хөдөлж уралдаж гин гэдэг бол одоо энэ хар өрөө одоо аргагүй хурдан байна. Зэрэгцээд яваарай. Зэрэгцээд яваарай. Хар хэр өрөө аргагүй хурдан байна. Хурдан шандас соёлынгийн уралдааныг бол одоо хэр өрөө гарсан цагаас эхэлж хөдөлсөн. За, аргагүй нэг одоо газрын зууны 90% хүртэл одоо хөдөлж байна. Эндээс одоо барааны газар эндснээс километр хүрэхтэй гүйтэй яваад одоо барааны газар өрнө. За, Дорн таймгийн Матас сумын үүсгэн байгуулагдсны түүхэн Ярваатар 102 жилийн өмнө баяр наадам зориулсан хурдан шандас соёлынгийн уралдааныг Батас сумын Жаргалан тогийн сумын алдар дээрж баярын хөрсөхгүй буян солигонд тааруулсан уран цэцгийн мөрөн сүхийн тэр өрөө өнгөрсөн хэвээрээ. За, 3 өрөө энэ өрөө нэг дүүрэн 50 метр тарж байна. За, 3 өрөөний хөвч өнөөдрийн наадам үнэхээр гал гарсан уралдаан болж байна. Гал гарсан уралдаан болж байна. Гитрээд байна шүү дээ. Гал гарсан уралдааныг гаргаж байна. За, одоо өнөөдөр бол одоо аргагүй нартай байсан бол одоо түүмэр тавихаар бороотой учраас одоо гурваны үрээний хувьд одоо газар шигшгээд ирнэ байна да. За, гурван үрээний давхлыг харуулаарай. За, 55 шүргэлзэж байна да. Аргагүй нэг соёо цагаан шүтэн сууд ярилтан гэрэлтсэн соёлон мөрний тоосыг маттын ард түмэн одоо түмэн олон одоо хүндэтгэн одоо досон өгтөж байгаа. Сумын алдарт байж баярын хөрөнсөхийн хөл солгон таарсан гурван цэцгийн мөрөн зүгийн тэр өрийн явдал дундаа нэг шилгээж байна да. Явдал дундаа шилгээсэн адуу аргагүй яруухан байдгийг аймгийн алдарт байж Маруушийн мөг сайхны хул азраг харуулсан шүү үзэгчтэй. Тийм учраас одоо энэ өдрийн баяр наадмын хурдан шандас соёлынгийн уралдааныг за уран цэцгийн мөрөн сүхийн хээр өрөө аргагүй нэг одоо төр төмний их цэнгэл баяр наадам. Тосон баттын талд аргагүй нэг тогтоох адуу ер нь одоо тун байсангүй дээ. За, бор хүрээ аман хүзүүн дээр орж ирлээ. Сумын алдар түвээ Батбаярын хүү Чин Бодрын бор хүрээ аман хүзүүн дээр орж ирээд бас одоо барианы газар орж ирэхэд ийхүү Матацсан бүсгэн байгуулагчны түүхэн яруу алдар 102 жилийн ойн баяр наадам зориулсан хурдан шандас соёлынгийн уралдааныг Дорнот аймгийн Матас сумын Чаралан тугийн сумын алдар түвэж Баярыгийн хөрөсөхийн уяа сойдгон тааруулсан. За, Түмэн хан багийн залуу байж уран цэцгийн мөрөн сүхийн хээр үрээ досон маттын талд тогтоо гадуу хээр үрээд үнэхээр байсангүй. Өнгөрсөн жил яг ингэж орж ирээ аман хүзүүн турдсан. За, хээр үрээ бол одоо өнөөдрийн наадам тун урдан байна. За, одоо энэ дээрээс одоо жогоо өдр Унаачийн ургаан, айлын үүд, Унаачийн ургаан, авьяас чадвар гэдэг одоо бүгд харагдана шүү, үзэгчтэй. Төвний наан очиж зогсоорой манай жолооч. За, ингээд Дорнот аймгийн Матасум буурал төв Матасум үүсгэн байгуулагчны 102 жилийн ан баяр наадамд уран цэцгийн мөрөн сэхийн хээр үрээ өнгөрсөн жил аман хүзүүн турдсан бол энэ жил түрүү магнаа турдаллаа. Аман хүзүүн дээр нь Матас сумын Жаргалан тугийн залуу яаж Батбаярын хүү Чин Бодрын бор үрээ аман хүзүүн турдаллаа. Сквадр аймгаас Айргийн 3 дээр Сквадр аймгаас 3 үрээ мордсон. За, Айргийн 3-т Ариун баярын 3 үрээ Айргийн 3 турдаллаа. За, одоо морь бариач нар одоо маш ингэж болохгүй, хариуцлагагүй хандаж биш өнөөдөр ингэж болохгүй юм да. Олон мор орж ирсэн бол энэ бодлон дарахаар харж шүү. Ариун баярын өсгий цагаан хөрвөрөө Айргийн 3 турдлаа. Айргийн 4-д аймгийн алдарт байж Даваагийн уган баярын уяас болгон дарсан. Наран гэрлийн мөг чаргалын шинэхүүгийн хар үрээ Айргийн 4, Айргийн 5-д Батөмрийн отгон баярын хүрээ алзуур Айргийн 5 турдлаа. Матас сумын Түмэн хаан багийн залуу яаж уран цэцгийн мөрөн сүх байна. Өнгөрсөн жил бас аман хүзүүн турдсан. Энэ жил бас сайхан дурлал юм. Өнгөрсөн жил харин тий аман хүзүүн турдсан. Энэ жил сайхан төрүүллээ. Удам хөгжлийн Удам хөгжил. сайхан тэмцээн. Дорнот аймгийн Баян Түмэн сум яриад бүх төшийн түмэн зээ гэд хүний унгаа одоо өөрийнх нь. За, тэгээ дашин дутгад түмэн зээ яхтаа бас дахин дахин баярлж байна. Тий. Тэгээ морин уяа салганд тааруулж байгаа баярыг хүрсэх маань бас сайхан уяа салганд тааруулж байгаа. За, баярлалаа. Олон маш сайхан харагдав шүү дээ. За, баярлалаа. За, баярлалаа. За, дараа тав Матсан Жаргалан төг яриад уган баярын Баатар зөргөж залуу байна. За, бор үрээ өнөөдрийн наадам сайхан уралдаж аман хүзүүн. Удам хөгжлийн ямар удамтай вэ? Одон хөшил дараа тав Матсан Жаргалан төгийн залуу ес Төмөр Баатарын дунжаа гэдэг хамт унгаа хатаа да. Тэ. Энэ жил оюун солиго энэ дэр тарагдав юм. Уяа солиго дундах дээр тарагцсан. Тэ. Өнөөдөр бас Чин болор гэж залуугийн нэр дээр аман хүзүүллээ, тийм ээ. Тэ, ахынх нь нэр тавиач Норвен нацгийн очгоо Батөрийн жин болор гэж төвгөн нэр дээр морд сайхан мөн зүтлээ. За, баярлалаа. Олон надмаас сайхан харагдав. За, баярлалаа. За. Намайг Хагсрынгийн Ариун баяр гэдэг. Тий, Матад сумын 19 юунд байдаг. За, хүрэн хүрээнийхээ удам хөгжлийг тэмцээн. За, энэ их нь тойруулга удамтай холог үйд. Эцэг нь манай өөрийн бор азрах, зөөр азрах. Таны бор азраг ямар амжилт? Франц араб. Франц араб. Тий. Тэрний За, энэ өдрийн баяр наадмын зохион байгуулалт ямар болж байна? Оо, янзын сайхан болж байна. Цаг юу ч гэсэн тэгэл ер нь зохион байгуулалт мундаг сайхан. Энэ наадамд ер нь Матас сумын баяр наадамд урд өмнө морь айрагдуулж юу таны хувьд? Гөө би анх удаа энэ Матад сумд ирж оролцож байгаа. За, баярлалаа. Олон надмаас сайхан харагдав хүртээрээ. За, баярлалаа. Сэтгэлээ болцгоо. За, би Дорнот аймгийн Матас сумын алдарт таж мөчлөлөө хатганлагддаг. Тэг харамар маань сайхан 3 4 орлоо. Баярлалаа. Хар өрөө юм, хар мөр юм ямар удам хөгжөлтэй морь вэ? Энэ Дорнот аймгийн Матас сумын 2 дахь багийн сумын алдарт Бямсарангийн өн бол тэгээд ах юм маань өөрийнх нь унгамар. Тий. Доглоолцсон гэдэг алзаа. Доглонгийн халзаа зэрэг гэдэг азрынхан төлмөр дөө. Урд өмнө сумын баяр наадамд явж байна. Тий, сумда өмнө жил 2 2 5-аар ороод тэгээ сая энэ жил 4 3 дахь удаага 4-ээр орлоо доо. За, баярлалаа. Олон надмаас сайхан харагдав. За, баярлалаа. Зочид өөрийгөө танилцуулах. За, би Жаргалан төгийн залуу яш Батмөрийн отхон баяр гэж байна. Ааха. За, хүрээ халзан хүрээний удам хөгжлийг сайхан дэлгэрэнгүй танилцуулахгүй. Миний энэ хүрээ алзамар Дорнот аймгийн Матас сумын 6 дугаар ангийн сумын алдарт байж Төвшин төгсгийн ган тул гэж ах юм унгаад байгаа юм аа. Тань дээр ер нь хэдэн онд анх ирж ив? Энэ Аагнаас л ирчихсэн баг, тийм ээ. дааг бэлгэнд ирчихсэн. Тэгээ шүдлэнгээс хойш уралдаад баг наадамд олон сайхан харагдаж байна. Сумынхаа наадмын эхлэлийг Анхны яриг авч байна ер нь. сумын наадмын анхны яриг авлаа. Ер нь морь уях эрдмийг хинээс өвдөж авч байна? Тэгээ нутгийнхаа сахан ах нартай одоо сумын алдарт байж Туяагийн Чинзэр ахыгаа дагаад 3 жил болж байна. Яхаасаа ихэн зорч ин да. За, баярлалаа. Олон азрын уралдаанд хээр азар төрүүлж дахиад ам үзүүлээ, тийм ээ. За, морь унахын ер нь юу нь гоё байдаг юм уу те? Морь унахын ер нь аригдах нь гоё байдаг. Тийм үү. Аригдахгүй тохиолдолд ер нь чиний морио ер нь яаж ундаг вэ? Би юу? Тийм. Морь одоо ингэж хүчийн тааруулж жоохон ингээд морины ард дээр байлж явж байгаа. Тэгээд үзүүр дээр нь госхийг боддог. Тийм. Анх одоо морь унахыг чамд хэн зааж өгч вэ? Төмөр Бадрын Зоригт Бадар гэдэг хүн надад зааж өгч ирсэн. За, одоо энэ дашрамд бас морь унахыг зааж өгсөн ахтай юу гэж хэлмээр байна? Морь унахыг зааж өгсөн танд баярлалаа гэж хэлсэн. Баярлалаа гэж хэлж байна. За, баярлалаа. Олон адмаас агаар өгдөг. За.